Одоо яг BDD-ийн юу шүүж байгаа нэг 11 хүнтэй холбоотой нэг 10 хэдэн үйлчлэл байна. Энэ дээр нэг шанаг нүүрсний тухай асуудал байхгүй. Нөгөө нэг гадуур иргэдэд яриад байгаа 40 50 их найд майд хүрний нэгч бүрийн асуудал энд байхгүй. Зөвхөн хоёр хүний хоорондын маргааны асуудал. Тэгэхээр энэ асуудал хаталц үндслэл ярмаар байна. Тэгэхгүй хэргийн үйл баримт руу орж юм яриад байгаа. Ойлгож ойлголоо ойлголоо. Ойлголоо. Гэхдээ яг би хаталцж байгаа учраас энэ нэг үндслэл хэлэх гээд байна л та. Тэгээд энэ хэвлэл мэдээлэл дээр шал өөр юмнууд яваад идэв. Юу тэр нэг Солонгос руу шилжүүлсэн мөнгө, юу нэг гадаад битгийлэл дотоод шилжүүлсэн мөнгөтэй холбоотой юм энд хэрэгтэй ч юм байхгүй. Өөр хүмүүсийн эргийг тоххоод байгаа юм уу яах гээд байна. Тийм учраас ийм хүндрэлтэй нөхцөл байд үүссэн учраас халуун шүүгч гэсэн өөрийнхөө одоо юу гэдгийг нөхцөл байдлыг бодоод эндээс бас татгалзаач ээ. Ягаад гэвэл энэ маш олон нийгэм тулгунтсан олон зүйлийн хариултыг бий болгох гэж байна. Энэ засгийн газрын энэ хэвлэл мэдээллийн санхүүжилт, иргэний нийгмийн байгууллагын санхүүжилт, энэ цаашлахын бол нүүрс яг жинхэнэ эзэн хаан уу яг юу хийчүү? Тэр 40 80 их найд яг юу юм гээд энэ бүх асууд энд ирэх ёстой. Энд яригдах чинь. Тэгэл шинжлэх ухаан гээд Монгол ардын намын гээд намын асуудлууд энд яригдах чинь шүү дээ. Тийм учраас энэ асуудлаас та өөрөө бас татгалзах бүрэн боломжтой гэж би бас суудаа үзэж байна. Хувь хүний хувьд бол танд бол ямар нэгэн асуудал байхгүй гэдэг та ойлгож үцгээрэй. Ингээд татгалзлаа ингээд энэ хэлбэрээр үзүүлсэн. Тэгээд танд одоо бичгээр хэлбэл.